俺の意志が宿っている。切れ味が。 За, тэгэхээр юу яацгаана даа, guys? Өнөөдрийнхөө бичлэгийн тавтай морил. За, өнөөдөр Alucard-аар бол Core явсан. За, тэгээд олон юм уншдаггүй, шууд бичлэгэндээ орцгооё. За, тэгээд buff-наас эхэлдэг гэхийн хувьд бол тэгэл мэдээж ойлгомжтой. Эхэлдгээсээ эхлээл тэгээд дөрвөн level ортлоо амтгаа аваад явна. Манай Харли нээзийн хувьд бол хараад байхад булаач гэсэн жоохон тийм майнд байсан байгаа даа зэн хүний сэтгэхүй дотор бас их гоё. Тэг яг нэг минут дотор бол хүндээ алдлаач надаа орно л доо. Гэтэл ийм гарууд бас хэцүү шүү, хэцүү. За, тэр чи яг зайлын Карина бол одоо ингээ гоё шидээд өгдөг. Манай Белэрикийг унгам гэж бодсон ба. Гэхдээ үгүй. Манай Белэрик чинь Dark System Final Boss. Хэдий нэр нь тийм ч skill нь бол өөр. Манайхан дундаас энэ Alucard гэдэг hero-нд дуртай хүмүүс байна уу? Бүр тийм хайртай, дуртай заяа энэ hero-нд. Үнэхээр дуртай тийм хүмүүс байна уу? Ман чинь бол тэр хүмүүсийн нэгэн шүү заяа. Би бол энэ hero-нд айгүй дуртай. Бүх талаас нь ер нь аймар гоё hero гэж боддог. За, сайхан. Gold руу gank ирнэ. Тэгээ манайхан хэдийн хороочихсон байсан. Тийм болохоор би бол одоо хоосон буцдаг. Ажил хийвэл ам тосно гэдэг шиг ийшээ орж амаа тостоод буцдаг. За, тэгээд новоорыг бөгсөн дээр нь бүлээн чинь тавин гар. Сайхан буцаад өгдөг байгаа. За, тэгээд би эхлээ хэлж ирсэн шүү дээ, тий. Манай Харли ер нь жоо эвгүй гараа гэдэг тэр энэ харж байна. Ингээд ийм л байна. За, тэр хүн buff алдах чи яг. Ер нь тэгээ битгий юм байгаарай, guys. Гоё туслаад өгчөө жоохон цуснд багуулаад ирлээ орхиол явчихаа л та, тийм биз дээ. Сонин шүү дээ. Surprise Hanabi Sanjou. Hanabi Sanjou гэдэг hero юм. За, энэ дээр ингээд Retri би одоо нэгийнхаа damage-ийг 2 OP гээд бодцсон уу яасан? Ер нь бол сайхан алддаг. Манайхан бол намайг дотроо noob shit гэж бодсон байх. Би зүгээр та чирнэ. За, тэгээ тоглоомынхаа аяыг дандаа ийм юм явуулна гэж юу яах вэ? Ганцхан монгол дуу дунд нь гусчий гэж шийдлээ, guys. Гоё бичлэгээ үзэнгээ дуугаа сонсоод гоё үзээрэй, guys. Би дуртай зүйлээ залгахгүй хинэ бай. Би нэг ч санахгүй байна хинэ ай. I'm on the rooftop, get it I. Stay the night, get it I. Чи надад заадаг хэн? Яг what you know about me? Энэ зүйлийг тулталын. They talking about me. Тэгэхээр чи мөн битгий баяс. Дахин давтагдахгүй ice. Надад хэрэггүй бол ice. Юу бидний бүр сонгоод boys. Чадахгүй бол араас сурч. Тоглоом нь дуугаараа дүр. Фэйкнүүдийг нүдэн сүр. Зорьсон зүйлээ заавал хүр. Миний хөгжим яг level. Үржүүлсэн money power. Яг над чи биз hover. Чи харсан биз power. Hey oh, lot of gang shit. I'm busy with too mansion. Баригддаггүй fashion. Чи мэддэггүй мүү fashion. Гэлтасан пүзэн би толгой хошоо гэдیں. Яг үнэ яхаа чидیں. Яг дуугийн юусан шидیں. Y O U N G нэ. Trap-ийн багш нэг нэ. Би өдөр тэдэм зуугийн энэ алдар би ч үнсийг нэ. Ушаах гэж утсан бацуу. Миний бодол чамтай чицүү. Миний амуудын тэнд бацуу. Намайг андуур чи бас хацуу. Би дуртай зүйлээ залгахгүй хинэ бай. Би нэрийг ч санахгүй байна хинэ ай. I'm on the rooftop, get it I. Stay the night, get it I. We quick, street, quick gang. Салгагүй би Louis Vuitton. Хөгжим хийдэг хэдэн тонн. Y O U N G Сэзон. Завгүй байна би busy. Хүч тайван бай чи easy. Худлаа бол чи pussy. Бүр чамайг дамжил төс. Ча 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 нуун цаг студид төгч нүүрэн цаг. Дуртай зүйлээ өрн цаг. Би pull up хийдэг хэдэн зуу. Би модны рүүдээ саршилтай. Алдаа бүр минь үр дүнтэй. Зорьсон зүйлээ заавал хүрдэг. Нэг тийм муухай зуршилтай. Би дуртай зүйлээ залгахгүй хинэ бай. Би нэрийг ч санахгүй байна хинэ ай. I'm on the rooftop, get it I. Stay the night, get it I. За, баярлалаа. Миний Чоппер минь ч гэсэн баяртай. За, одоо бөөндөө эргээд намуухан хэмнэлтэй аяг руугаа оръё дөө. Үгүй бол copyright авах магадлал өндөр байдаг. За, тэгээд voice оруулангаа намуухан хэмнэлтэй дунд ороод явцгаая бөөндөө. Alucard-ын Legend skin-ээр тоглож явах үед ер нь хамгийн таалагдсан нэг бол энэ эффект байгаа шүү дээ, тий. Энэ бол ёстой үнэхээр таалагдсан надад. За, ийшээгээ орж маш хууртай ордог. За, тэгсэн боловч намайг амбаардаа гаргадаг. Азар нэг rose gold авсан ачаар амьдраад гарчдаг байгаа даа. За, тэгээд хүрч ирээд buff ан дээр юу юугүй цусаа нөхвөл дүүргэнгүүд чов яа гоё андуурдаг. Болохгүй бүтэхгүй шүү дээ, bro. Хий хийгэндээ. Өмнөх бичлэг би нэг өнөг чоол бас нэг үхээдсэн шүү дээ. Тэрэн дээр би базандаа хаа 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 гэдэг шиг юм болж байна ер. Тэ чи манайхан чи өстө учир зүггүй дан хийгээл өгч байна. За, ороод тэгээд хүн хараагүй байдал тал юм алдаал. А гисэн хитийч бол хийдгээ хийчээ гардаг. За, чов бол нахих гэж хойноос үзснээ. Өмнөх нөгөө нэг дурсамжийн санаанд нь орж санагалзаад за тэгээд ухардаг байгаад байгаа. Тэгэнгүүтэл нь би өөртөө аймар 100% итгэлтэй болсон чинь пүү тэр Новориагийн damage орж ирээд чов маань хойно гарч ирэл бөгс рүү минь амбардаал хороочт юм байна. За, би болонгуут буцаад no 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 тэ хариугаа бол тэр доор нь аавна. За, тэгээд Alucard дээр ер нь бол энэ hero ч өөрөө үнэхээр тулцсан aggressive hero болохоор одоо ингээд сайхан aggressive аашилдаг. Давшлаад л байна шүү дээ ерөөсөө. За, манай Dark System Final Boss орсон. За, би тэгээ хүнийхээ урдуур урдаж ороод бид тэр энэ чи 2-ын эсрэг 4 clutch явна. За, тэгээ манай Belerick маань ингээд double kill гэж булаагаагүй байсан бол миний ингээд Maniac орох боломжтой байсан. Гэсэн хэдий тэгээд алдчихлаа. За, яа их вэ. За, тэгээ Immortal-тай болохоор одоо ингээд алж л тэ. Ийм гоё тоглолт болоод дууссан байт юм аа. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсан та бүхэнд бүгдэнд нь баярлалаа. За, тэгээд сэтгэгдлээ comment хэсэгт үлдээгээрэй, guys.